Орон дэргүүлэгчтэй Монголын мэдээ телевиз цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн мягмар гарагийн дугаараа эхэлж байна. Эхлээд та бүхэн өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчтой танилцсан уу? ЮНЕСКОгийн дэлхийн өвд өгтөг Францын нэрийн хуудас улсан Парисын дарихын сүм буюу Нотр-Дамын сүмд туймар гарлаа. Дэлхийн дулаарлаг зогсооход хүн төрөлхтөнд 12 жил үлдсэн байж болзошгүй байна. Монгол улс 2030 он гэхэд хүлэмжийн хийн ялгарлыг 14%-аар бууруулах үүрэг хүлээжээ. Хаврын үйлрэлд хоолны дэглэм барих нь зөв үү? Энэ сэдвийг бид эрүүл мэндийн булангаар хөндөв. 74.8 кг мөнгө судалдахыг завдсан хэрэгт эрүү үүсгэн шалгаж байна. За эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй та бүхэн өнөөдөр цагийн үдээс явж үзээрэй. За өнөөдөр 16 цагийн орчимд төв цэвэрлэх байгууламжид ажиллаж байсан 4 хүн амнасаа алдсан хэрэг гарлаа. Манай сурвалжлагч анх хоёр газар дээрээс нь мэдээлэл хүргэж байна. За тэгэхээр төв цэвэрлэх байгууламжуудад ажиллаж байсан 4 хүн амнасаа алдлаа гэсэн мэдээлэл бол бидэнд ирсэн байгаа. Тэгэхээр нийслэлийн онцгой байдлын газарт бол 15 цаг 47 минутанд бол нийслэлийн аврах ангид бол энэ дуудлага бол ирсэн байгаа. За энэний дагуу нийслэлийн төв цэвэрлэх байгууламж 4 ажилтан бол лаганд тулсаа гэсэн дуудлага ирсний дагуу за аврах тусгай анги бол ажилласан. За энэ дээр албаны зарим одоо их сурвалжийн мэдээлэлээр бол за нийслэлийн удирдлагууд ирсэн за шүүх шинжилгээний газар, за нийслэлийн мэргэжлийн хяналтын газар, за холбогдох одоо газруудаас бол хүмүүс ирсэн гэсэн мэдээлэл байгаа. Тэгэхээр хэвлэл мэдээллийн албаны хөтөлбөрүүдэд тогтгошоо бол өдрүүлэх байна. За эхнээсээ одоо нас орсон хүмүүсийн ар гэрийн төлөө бол ирж бол тодорхой мэдээлэл авах гэсэн бол бас тодорхой мэдээлэлгүй байна. За яг үүдний хэсэгт нь бол одоо ар гэрийн төлөө бол хүлээлттэй ийм нөхцөл байдалтай байна. За ингээд 16 цаг 34 минутанд бол 2 ажилтны зохицыг бол гаргасан байна. За 19 цаг 17 цаг 9 минутанд бол 3 дахь ажилтан, за 17 цаг 23 минутанд 4 дахь ажилтны зохицыг бол гаргаж авсан гэсэн ийм мэдээллийг бол бидэнд бол өгж байгаа онцгой байдлын ерхий газраас. Тэгэхээр тус хэрэгтэй холбогдуулан тус үгийн газраар ахлуулсан одоо албаныхан бол энд бол дотор ажиллаж байгаа. За мөн нийслэлийн өдөртөөр ахлуулсан ажлын хэсэг бол одоо энэ төв цэвэрлэх байгууламж дээр ажиллаж байгаа гэсэн энэ мэдээллийг бол бидэнд өгч байна. Би сонсомоор надад ирэх чинь. Тэгээд туслахаа дуутаад өгч чамд төмөр хаалгаар хаачаад яг надад хэлэхгүй байна. Та нар өөрсдөө харж байгаа шүү дээ. Таар хэрэг үнэ. Түүхэнлэх мэдээлэл хэдэн цаг авсан бэ? Би та нарт яг адилхан мэдж байгаа би. Гүг манай төвл өнгөрсөн шиг. Манай төвөнд үндсэн ажилтан байсан уу? Өөр ажил гүйцэтгэжсэн үү? Үндсэн ажилтан үн ч юм гэж. Онцгой байдлын албаныхан одоо лагд унсан иргэдийн цогцыг нь бол одоо бүгдийг гаргаж авсан холбогд албаныхан яг одоо газар дээр нь ажиллаж байна. Энэ тухай бид иргэн дэлгэрэнгүй мэдээлэх болно. Дараагийн мэдээ танилцуулъя. Энэ хавар хуур ажилт их байгаагаас нийслэлгэлтгүй орон нутагт той хоёрын төмөр аюул дагуулсаар байна. Өнөөдрийн байдлаар Сэлэнг аймгийн Мандал, Дорнод аймгийн Баян уул, Булган аймгийн Хутаг өндөр Могол сумд гарсан төмрийн тархалтыг зогсоож цормонд оруулан бүрэн унтраахаар ажиллаж байна. Төмрийн голомтод онцгой байдлын байгууллага, Хэлийн цэрэг цагдаагийн байгууллага, Дархан цаасд газар болон сум орон нутгаас нийтдээ 300 гаруй хүн 40 орчим техник хэрэгсэлтэйгээр ажиллаж байна гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. Хүн төрөлхтний соёлын гайхамшиг төв болсон Парисын дарихын сүмийн орон хэсэг төмөр төрсөн харамсалтай явдал өнөөдөр дэлхийд даяараа гарсан бол монголчууд бидний хэдэн зуун жилийн оюуны болон урлагийн өв соёлыг хадгалж байгаа Богдааны ордон музейн оролцоо өнжмөл өвс шатааснаас болж мөн багахан хэмжээний төмөр гарлаа. Манай сурвалжлагч Мэдээллийн зураглаач мөнх чаргалнаар сүм хийд музейн барилгуудын галын аюулгүй байдал хангалттай байж чаддгүй хэрв эрсдэл тохиолдвол бэлнүү сэдвээр дараах сурвалжлагыг бэлтгэлээ.
Богдхааны ордон музейн дэргэд үйл ажиллагаа явуулдаг эрчим компани гагнуур хийж байгаад гал алдснаас болж өнжмөл өвсөнд гал авалцаж Богдхааны ордон музейн хашаа руу нэвтэрч орсон нөхцөл байдал яг одоо үүсээд байгаа үзэгч та бүхэн харж байна. Яг ийм байдлаар эргэн одоо ганц шүдэн залтахад л тухайн өнжмөл өвс асна. Энэ нь эргээд бидний одоо 450 гаруй жилийн түүхийн одоо дурсгалыг хадгалж байгаа Богдхааны ордон музейд эрсдэл үүсэх нэг гол шалтгаан болдгийг удирдлагууд нь хэлж байгаамаа. Ер нь энэ онд 2-3 дахь удаага тохиолдож байгаа. Ягаад гэвэл энд ганцхан энэ биш зүүн талаар явж байгаа яг зам дагуу явж байгаа улсууд татж байгаа тамхиа шидсэний шалтгаанаар тэр нөгөө дари шиг болчихсон өвс байгаа шүү дээ. Тэр өвсөн дээр чавлцаал тэгэл шатчихсан юм төгөөд. Шөнө бол манайд гар доорох энэ олон галуун траагуур ингэ зэрэг гарч ирэх боломж бол байхгүй шүү дээ. Богдхааны ордон музейг 1893 оноос эхлэн барьж байгуулсан түүхтэй энд өндөр гэгээн зан озрын өөрийн мотраар бүтээсэн 21 дарихээс эхлээд шашин соёлын хосгүй үнэт нандин өвөд хадгалагддаг. Хуулиндаа музей хашаанаас 300-аас 1000 метрийн зайд газар олгоно гэж заасан байдаг ч амьдрал дээр биелдэггүй яг ийм зөрчлөөсүүдэн өнөөдрийн гал гарсан юм а. Гагнуур хийж байгаа тэр галалт сайнж нэмжэнэнд шунтраалаа. Энэ бол бас бидний буруу үед ажиллагаа сая галын талаар зааварчилгаа өгөөд яриад сууж байна. Бидний очсон дараагийн музей Чойжин ламын сүм музей. Үзэгч таны харж байгаа цаасан шуумал ханын чимэглэлийг ингмэл товоомлын аргаар 18 дугаар зуунд бүтээсэн. Өөрөөр хэлбэл монголчуудын уран барилгын хосгүй нандин өв соёлын дурсгал юм а. Яг саяны үзүүлсэн хосгүй үнэт бүтээлүүд хадгалагдаж байгаа өндрийн сүмээс 3 метрийн зайд даунтаун хэмээх барилга баригдсан байгаа. Хэрвээ эндээс ямар нэгэн байдлаар тамхины оч юм уу шүдэнц өндрийн сүм дээр унсан тохиолдолд гал гарна. Гэхдээ Чойжин ламын сүм музейрээ бол галын машин орж ирэх ямар ч орц гарц байхгүй байгааг үзэгчтэй харж байна. Эрсдэл учрахад бол бүх гарцууд нээлттэй байх хэрэгтэй. Одоо харж байгаахын зүүн урд талаар манай гол одоо гарц ирдэг. Гэтэл энд одоо энэ том өндөр цэнхэр байшин баригдсан. Тэгтэл энэ цэнхэр байшингийн урдуур одоо машинууд бол өөрсдөд хөгжрээ тэгээ хажууд нь зогсоол байхгүй тэгээд нөгөө машинууд нь зэрэгцээ зогсоод ерөөсө гарц орц бол байхгүй. 50-аас дээш жил ашигласан модон барилгын бүтээц хуурай өвсний адил хэврэгшсэн байдаг юм байна. Өөрөөр хэлбэл Монгол гэр шиг хурдан хугацаанд шатах эрсдэл сүм хийдүүдэд байна гэсэн үг юм а. Тухайн барилга байгуулж байгаа нөр галантраа автоматик тоног хөрөмжөөр суурилддаг байдаг. Яг барилга байгуулсан сүм үеийн орох гарах зам гарцанд хаасан гэдэг ч юм уу голомж нарийсан тиймэрхүү төслүүд байдаг. Тухайн галт мөрийн дуулгаар үргэлжлэн очоод бол галантраа автомашин маань өөрөө хүн доорын том авартай автомашин байдаг учраас эргэлтийн радиус гэдэг ч юм уу те эрсдэл бол өндөр байдаг. Энэ бүхнээс харахад монголчуудын төдийгүй хүн төрөлхтний түүх соёлын хосгүй нандин өвөд галын эрсдэлд өртгөд ойрхон байна. Хэдийгээр бид түүх дурсгалаа хадгалах зорилгоор өч төчнөө хууль баталдагч хөрсөндөө буусан нь ганц жалгаа. Ядаж хуулиар тогтоосон музейн хамгаалтын бүсэд газар олгож түүх соёлынхоо өдөөс гар зангидахгүй байх нь бидний үүрэг гэдгийг шийдвэр гаргагчдад сануулъя. Өнөөдөр улсын хурлын эдийн засгийн байнгын хороо ашигт малтмлын тухай, газрын тосны тухай, газрын тосны бүтээгдэхүүний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлэлцлээ. Хууль эрх зүйн орчныг шинжилснээр энэ салбар олон улсын жижигт нийцвэц ил тод хариуцлагатай болно гэдгийг салбарын яамныхан тайлбарлаж байна. Уулуурхай салбарт хууль тогтоомжийн давхартал хийдэл зөрчил олон байгаа учраас эрх зүйн орчноо шинжлэх гэж байна. Мэдээж энэ шинжилэлээр энэ салбарын орлого хэрхэн нэмэгдэх вэ? Хариуцлагатай уулуурхай хөгжүүлэхэд юунд анхаарах вэ? Зэрэг олон асуултыг гишүүд тавьж байна. Бид нэр ингээд янз бүрийн үг үсэг найруулга янз бүрийн засахныг зөв байх гэдэг л энэ тэр. Гол бодлогын хувьд энэ ямар хөө өөрчлөлт одоо хийх гэж байна. Тухайлбал одоо Монголд 3500 орчим лиценз байдаг гэдэг. За хүссэн хүнд нь өргөдлөөр өгдөг. Энэ уулуурхай салбартай холбоотой нөгөө ил уурхайн аюулгүй байдлын дүрмийг батлах, талдуурхайн аюулгүй байдлын дүрмийг батлах, баяжуулах үйлдвэрийн аюулгүй байдлын дүрмийг батлах, стратегийн ач холбогдолгүй ач холбогдлын одоо орд ашиглах тусгай үйл ажиллагаанд хяналт тавих тухай журам гэдэг. Эдгээр зүйлүүд хуулийн дээр сууж орж ирж байна. Өнгөрсөн жил бас өргөдлийн байнгын орон дээр 3600 иргэдээс өргөдөл ирээд энэ хуурамч нөгөө керосин, нафта болон
энэ шатхуун юм зориултын бус нефт бүтээгдэхүүнүүд түүхийгээр орж ирээд тэгээ энийг энд хольж найруулад хуурамч болоод иргэдэд ямар их хохирол учруулсныг төрийн хяналт шалгалтын байгууллагууд нь бас өргөдлийн байнгын орон дагуу яваад тогтоогоод гаргаад ирсэн. Тэгээ өнөөдөр энэ дээр бас би харж ийн л да 8 дугаар заалт гээд орж ирж байгаа хэрнээ 8 9 дээр нь маш ерөнхий байна л да. Тэр сонгол шалгаруулалтаар олгож байгаа талбайнуудаа аймаг сумынхын нөхцөл байдал олгогдсон талбай хэмжээг анхаарч үзээч гэж хүсмээр байна. Тухайлбал Торногов аймаг бол хамгийн их лицензтэй аймаг болчиход байгаа. Тэр дотроо энэ 70 жаргалан сум бол өнөөдрийн байдлаар 164 лицензтэй ганцхан сум шүү. Манай улсын эдийн засаг хүссэн хүсээгүй уул уурхаагаас бүрэн хамааралтай. Хууль эрхцэн орчны шинжилэл нь энэ салбарыг хөгжүүлж гадны хөрөнгө оруулалтыг татгаж чиглэх ёстой. Оюутлогоо энэ салбарын хамгийн том мега төсөл гэж хэлж болно. Гэтэл гэрээний асуудалтай холбогдуулан эргэлзээ төрүүлсэн мэдээлэл гарч байгаа учраас салбарын сайдаас олон оюутлогын гэрээний хэрэгжилтийг шалгаж дүгнэх улсын хурлын ажлын хэсгийн ахлагчаас тайлбар хүссэн юм а. Хариуцж байгаа салбарын сайдын хувьд бол мэдээж би энэ оюутлогын гэрээг тэр 70 дуурхайн бүтээн байгуул санхүүжилтийн төлөвлөгөөгээд байгаа Дубайн гэрээг бол би сайн гэрээ гэж хэлэхгүй. Оюутлогын гэрээг би төгс гэрээ гэж хэлэхгүй. Гэхдээ сайжруулад ингээд цааш нь үргэлжлүүлэх ширээний арга зугаа жоох ухаантай соёлтой байдлаар бид нэр энэ хөрөнгө оруулагч нартай ярилцаад зас залруулах зүйлээ одоо бас хугацаа тавьж байгаад ингээд засаа залруулад явах боломж бий. Энийг одоо бишээ зогсоон ч юм уу цуцлана гэдэг асуудал бол бас байж болохгүй гэж ойлгож байна. Дүгнэлт гарганы гэдэг бол санал дүгнэлт гаргах бол эцсийн шийдвэр биш. Тогтоолын төслөөр Монгол Улсын засгийн газар бусад холбогдох байгууллагуудад улсын хурлын тогтоолын төслөөр чиглэл өгөх ёстой, үүргэх ёстой. Ашигт малтмалын тухай, газрын төсний тухай, газрын төсний бүтээгдэхүүний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжлээ. За бид энэ 7 хоногийн хөндөг сэдвийн хүрээнд ээжүүдэд төрөөс олгодог халамжийн талаар үргэлжлүүлэн хүргэж байна. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 250 мянга гаруй ээж тэтгэмж хүртэж байгаагийн 36 мянга нь өргөх толгойсон ээж байна. Хүн амаа өсгөх бодлогоор өнөөдрийн байдлаар жирэмсний 5 сартаагаас сар бүр 40 мянган төгрөг, төрсний дараа хүүхдээ асарч байгаа ээжид сар бүр 50 мянган төгрөг ажил хийж байсан нийгмийн даатгалын шимтгэл төлсөн эсгээс үл хамааран олгож байна. За энэ дэмжлэгийг бодлогын хүрээнд 2007 оноос жирэмсэн нэран тэтгэмж нэртэй ээжүүдэд олгож эхэлсэн байдаг. Манай улсын хүн амын өсөлтийн цонх үе 2008 оноос эхэлсэн гэж үздэг. Дөрөх насны эмэгтэйчүүд олон буюу энэ цонх үе 2030 он хүртэл үргэлжилнэ гэж тооцсон. За энэ хугацааг тооцоод өнгөрөх бус төрөлтийг дэмжих хүн амаа өсгөх бодлого бас барьж байгаа юм а. 2018 он жирэмсний тэтгэмжийг 95 мянган хүнд олгож 12.5 тэрбум төгрөг зарцуулжээ. За харин цалинтай ээж хөтөлбөрт хамрагдсан буюу тэгээс 3 насны хүүхдээ асарсны тэтгэмжийг өнөөдрийн байдлаар 159 мянган ээж хүртэж байна. Тэгвэл энэ хоёр төрлийн тэтгэмжийг аль алиныг нь авч чадахгүй ээжүүд бас байна. Жишээ татъя. Хөвсгөлөөс хотод ирсэн сая дөнгөж оюутны ширээнээс боссон. Анхны хүүхдээ төрүүлээд жил гаруй болж байна. Гэхдээ гэрлээгүй учраас амжиргаагаа залгуулахын тулд мэрэгчлэрээ босч ажилд орлоо. Энэ тохиолдолд хүүхэд асарсны тэтгэмжээс хасагдана. Өргөх толгойсон ээжүүдийн тэтгэмжид ч тэр хамрагдахгүй. Бага насны хүүхдээ 3 хүртэлх насны хүүхдээ өргөх толгойсон их эцэгт ихэд олгох тэтгэмж гэж тухайлсан тэтгэмж бол байхгүй. Тэгвэл 0-оос 18 хүртэлх насны 3 болон түүнээс дээш хүүхдээ өргөх толгойсон ихэд улирал бүр хөдөлмөрийн үйлсний доод хэмжээгээр нэг удаагийн тэтгэмж бол олгож байгаа. За 2018 онд бол энэ тэтгэмж хөдөлмөрийн үйлсний доод хэмжээгээр 240 мянган төгрөг байсан. 2019 онд бол 320 мянган төгрөг байгаа. За ам бүл цөөтэй учраас иргэн хүүхдээ харуулах хүн хайх бас памперс сүүний мөнгө гэд хэрэглээ их. За гэтэл шинэхэн мэрэгжилтэй учраас цалинж өндөр биш. Тиймээс иргэн огийн тохиолдолд дахин хүүхэдтэй болох талаар тийм ч хурдан шийдэхгүй. Төрөөс тэтгэмжийг хавтгаарууллаа гэгч иргэн огийн шиг тохиолдолд яг хэрэгтэй хүнд нь өгч илүү дэмжиж чадвал хүн амын өсөлтийг дэмжих бодлого газартаа буун. За ингэж тэтгэмжийг ялгаатай болгох бодлого байх ёстой гэж зарим иргэд үзэж байна. Өнөөдөр өргөдлийн байнгын орооны хуралдаанаар мөн л одоо ээжүүдийн асуудлыг авч хэлцлээ. Эхийн алдар одонгийн хууль эрхцэн орчны асуудлыг сүүлийн 4 жилд 100 гаруй иргэн хөндөж улсын хурлын өргөдлийн байнгын ороонд хандсан. Тиймээс өнөөдөр өргөдлийн байнгын ороо салбарын яамнаас мэдээлэл авлаа.
Улсын хурлын өргөдлийн байнгын хороонд энэ асуудлаар 100 гаруй өргөдөл ирсэн байна. Тиймээс өнөөдөр салбарын яамнаас холбогдох мэдээллийг авлаа. Алдарт ихийн одон авах болцол хангаж 4 хүүхэд төрүүлсэн чинь нэг нь нас барсны улмаас одонгоо авах хэсэг нь тодорхойгүй байгааг иргэд хүндсэн байна. Цаашдаа хууль эрх зүйн орчны шинжилгээний асуудлаар гишүүд асуулт тавилаа. Хүүхдийг одоо яг насанд хүртэл нь 18 юм уу 16 нас хүртэл нь одоо ингээд дэмжлэг олох бол бүх одоо улс оронд нийтлэг байдаг. Ихэнх улс оронд хүүхэд наснда байгаа учраас тэгэхээр энийг бас тэгж хэд нийгмийн халамжид оруулж хавтгааруулах нь одоо зүйтэй юу үгүй гэдэг асуудлууд байна. Зөвхөн одоо 0-оос 16 нас хүртэл нь ээжүүдэд олгохоор байгаад шийдвэрээ гаргаад ингэх юм бол нэг удаа олго нэг 20-40 мянга чинь арай ахиухан шиг нэг хүүхдэд ногдож байгаа нь 20-40 мянга чинь арай ахиухан шиг 80 мянга ч юм уу болохоор ингэж уг нь хүртээмжтэй болгож өгвөл зүгээр байх л гэж бодож байна. Тухайн ээжийг бол одоо насан туршид нь тэтгэмж олгодог улс орн бол одоо бусад улсууд бол байхгүй. За манай хөтөлбөр нийгмийн хамгааллын яам бол одоо шинээр хийж байгаа хуулийн төслийн одоо шинжилэлтэй бол хүүхэд бол 18 нас хүрсний дараа тухайн ээж нь одонгийн мөнгө авах энэ болцлоос одоо бас хасагдаг байх нь одоо зохимжтой юу гэдэг ийм хэлэлцүүлэг бол олон нийтийн дунд бол явуулна. Нийгмийн халамжийн хөтөлбөрүүдээс алдарт ихийн одонтой ээжүүдэд нас амжиргааны төвшин харгалцахгүйгээр тэтгэмж олгодог. Одоо 1-р одонтой ээжүүд жилдээ 200 мянга, 2-р одонтой бол 100 мянган төгрөг авч байгаа юм. Цаашдаа хууль эрх зүйн орчны шинжилэлд олон нийтийн санал бодлыг тусгах нь чухал байгаамаа. Хүн амын өсөлтийг дэмжих бодлого нийгмийн халамжуу гэдэг нь эндээс бас нэг зүйл харагдаад байна шүү дээ. Уг нь яг энэ ээжүүдээ нэг талаас харж үзэх, нөгөө талаас залуу гэр бүл одоо олон хүүхд төрүүлж байгаа энэ залуу гэр бүлийг дэмжих, хүн амын өсөлтийг дэмжих бодлого нь уг нь халамжийн бодлогоос тис өөрөөр явдаг бус орнд тийм ээ. Тэгэхээр одоо бид нар яг энэ халамжийн чиглэлийн арга хэмжээ хүн амын өсөлтийг чиглэсэн арга хэмжээнүүдээ маш тодорхой ялгаад багцлаад зорилттой бүлгэрүүгээ чиглүүлээд тэгээ энийг нийгмийн халамжийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлд маш тодорхой тусгаж өгөхийг өнөөдрийн өргөдлийн байнгын орны хурлаас та бүхэндээ тэмдэглэлээр өөрөг өгч байна. Нийгмийн халамжийн сангийн 2018 оны тайлан харвал одонтой 218 мянган ихэд 30 тэрбум төгрөгийн мөнгөн тусламж олгосон байна. Энэ нь нийгмийн халамжийн нийт зардлын 7.2%-ийг эзэлжээ. Улаанбаатар хотын төвлөрлөг сааруулах ажлын хүрээнд яармаг орчмыг хотын бизнес санхүү захиргааны шин төв болгож, хотын захиргааг яармагт нүүлгэн шилжүүлэхээр барилгын ажлыг эхлүүлээд байгаа. Хотын захиргааг нүүлгэснээр төрийн үйлчилгээ авахаар зорих 30 мянган иргэн, төрийн албаны 3500 ажилтан яармгийг чиглэж тэр хэрээр хотын төвийн түгжрэл саарна гэж тооцоолж байна. Хотын захиргааны шинэ байрыг барихад нийтдээ 92 тэрбум төгрөгийг төсвөлжээ. Ажлын явц А блок барилгын ажил 70% явж байгаа бол Б блок байрны суурийг тавьж байгаа юм. Хотын дарга энэ байрыг яг ямар зорилгоор ашиглахаа одоогоор шийдээгүй гэдгийг хэлж байна. Хаангард одоо бид нар хотын төвдөө байдгаараа байгаа. Цаашдаач байх одоо асуудал одоо яригдж байгаа. Энэ асуудлыг энэ барилгыг цааш нь ямар зорилгоор ашиглах юм? Тэр зорилгоор ашиглах нь өнөөдөр хотын захиргааны дээрээ суух нь чухал юм уу? Эсвэл энэ эмнэлэг сургуультай холбоотой, эдийн засаг шинжилгээ ухааны хөгжилтэй холбоотой, үндэсний томоохон одоо эрх ашигтай уялдсан хүн амынхаа эрүүл мэнд, оюуны хөгжил боловсролтой холбоотой ийм байдлаар энийг ашиглах уу яах уу гэдгийг одоо шийдлийг гаргахаар ажиллаж байгаа. Эцсийн шийд гараагүй байна. Бид нэр нэг 6 сарын 1 гэхэд гадна фасад, гадна талын бүх ажлууд болсон. 8 сарын 15 гэхэд ер нь барилга 100% хүлээлгэж өссөн. Тим гэрээтэй байна. Нийтдээ нэг 39 компани энэ дээр яг үйл ажиллагаа явуулж байгаа. Гэрээтэй 39 компани явж байгаа. Манайх яг Темпланд компани үндсэн компани. Нийслэлийн төр захиргааны байгууллагуудаар өдөрт дунджаар 5700 иргэн үйлчлүүлдэг. Аж ахуйн нэгжид 332 нэр төрлийн үйлчилгээ үзүүлдэг байна. Мөн төр захиргааны байгууллагыг хоногт дунджаар 200 орчим мянган автомашин зорьдог гэсэн судалгаа бий. Шинэ цогцлбор ашиглалтанд орсноор энэ асуудал тодорхой хэмжээгээр шийдэгдэнэ гэж үзэж байна. Засгийн газраас үндэсний урлагийн их театр болон музейн цогцлбор барих шийдвэр гаргасан. Өнөөдөр боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын сайд аргалуулсан ажлын хэсэг театр болон музейн барилга барих боломжтой байршлуудтай танилцлаа. Ажлын хэсгийн гишүүд үндэсний соёл амралтын хүрээлэнгийн баруун урд хэсгийн 4 га талбай бүхий газарт үндэсний их театр барих боломжтой гэж үзлээ. Энэ асуудлыг засгийн газар танилцуулах юм байна. Мөн дүнжин гар худалдааны төгөөс зүүн зүгт байрлах газар болон Яарамгийн урд хэсэгт музей барих боломжтой эсхийг газар дээр нь үзэж танилцлаа. Нөгөө том газар
дарсан компаниуд нь юм бариагүй ингээ хэдэн жилээр нь хавдараад хөвтчихдэг. Энэ байдлыг бол бас хотын удирдлагууд ч нэлээд шүүмжлэлтэй хандж байгаа шүү гэнэ. Ойрын хугацаанд музейнийхаа театрынхаа ажлыг одоо эхлүүлэн, зураг төсвийн ажлыг одоо эхлүүлнэ. Яаман дээр одоо ажлын хэсэг гарцаа ажиллаж байгаа. За уралдаанд шалгаруулалт буюу тендер явах бах. Өнөөдөр Монголын архитекторчдын ивэлтэй дотоодын уран бүтээлч, зураг төсөв зохиогчдын холбоо гээд энэ архитекторч нартайгаа уулзсан, тэднээс санаа бодлын сонсон. Тэгээд удахгүй энэ ажлуудыг эхлүүлнэ. Сүүлийн 30 гаруй жил манай улсад соёл урлагийн үйл ажиллагаа явуулах зорилгоор шинэ барилга байгууламж бариагүй. Тиймээс энэ салбарын гол тулгымцсан асуудлыг шийдвэрлэхээр болсон юм. За эхний ээлжинд орчин үеийн шаардлага нийцсэн үндэсний онцлог бүхий өрмөц шийдэлтэй урлаг уран сайхны цогцлбортой болохоор зорж байна. Энэхүү ордонд урлагийн чиглэлээр олон талт үйл ажиллагааг нэгэн зэрэг зохион байгуулах үүднээс тоглолтын 2-5 танхимтай хөгжингүй улсуудын туршлага дээр суйрлан барилгын зураг төслөө гаргах саналыг холбогдох байгууллагуудаас тавьж байгаа юм а. Хан улдүүргийн 5 дугаар хороонд байрлах 20 айлын 4 орон сууцыг мэргэжлийн хяналтын газраас хүн амьдрах боломжгүй болохыг тогтоосон байдаг. Өнгөрсөн онд нийслэлийн хөрөнгөөр нэг барилгыг нурааж оронд нь 40 айлын орон сууц барьсан ч иргэд нь орж чадалгүй өдий хүрчээ. Тэгвэл өнөөдөр хотын дарааgat тус дүүрэгт ажиллаж иргэдийг шинэ байранд нь эх 7 хоногт оруулах үүрэг өглөө. Та бүхний харж байгаа энэ байр ашиглалтын шаардлага хангахаа болж хизээ мэдгүй хүний толгой дээрээс нь нуурахад бэлэн болжээ. Анх баригдсанаас хойш бараг 60 жилийн нүүр үзэж байгаа энэ байр хүний амьдрах наад захын шаардлага хангахгүй болсон гэдгийг холбогдох байгууллагын зүгээс тогтоосон ч энэ байранд иргэд амьдарсаар өнөө хүрчээ. Усаа гатнаас зөөж айлын нойлд гуйж бийцсэх нь наад захын асуудал. Яг ийм байдалтай байсан 20 айлын орон сууцыг нурааж нийслэлийн төсвөөр шинэ 40 айлын орон сууцыг барьсан юм байна. 47 жил амьдраад 23 жил би энэ дөрвөн байрыг дахин төвлөлтөнд оруулах юмсан ингээд тэр 23 жил би энэ дахин төвлөлтийн ажилдаа ингээд хөдөлтөд явсан. Тэгээд 2017 оноос эхлээд энэ дахин төвлөлтийн ажил ингэж биелээ олж байгаа. Нэг байр нь олж байгаа. Би бол энэ ирээд 15 жил болж байна. 15 дахь жилдээ амьдарч байна. Орчин нөхцөл бол маш хүндээ. Өвлийн цагт бол орох нойлч олддоггүй, бохроо хийх цооногч олддоггүй биднэрт. Тэгээд айл айлын хашаа нүдэл жолгон гуугаал ингээд амьдрсаар өдий хөрсөө. Тэгээд 2017 оны 6 сар дахин төлөлтөнд орж одоо байр маань ингээд шинжлэгдээд одоо ингээд үнний маргаашгүй орох болчоод байж байна. Харин энэ засаг дарга, нийслэлийн засаг дарга болон дүүргийн засаг дарга, хорон засаг дарга гэдэгт баярлж байна. Газар дээр нь ирж танилцаад асуудлыг маань шийдвэрлээд одоо эх 7 хоногт байрандаа оргээд зөвшөөрөл өглөө. Хувьд гэх юм бол энэ дөрвөн байр бий. Энэ дөрвөн байрны хувьд гэх юм бол бүх шатны дүгнэлтүүд нь гарцсан. Мэргэжлийн хяналт онцгой байдал одоо ямар л төрийн шатны байгууллагууд хүн амьдрах боломж олцоо хангахгүй байна. Газар хөдлөлт төсвөргүй байна. Галын эрсдэлтэй байна гэд. Тэгээ энийг бол шийдъя гэдгийг би бол анх хорон дарга ажил авснаас хойш за энийг эндээс эхлэх хэрэгтэй юм байна. Энэ бол одоо манай хорооны хамгийн хүнд зэг гэж тооцоолж эндээс ажиллах хэрэгтэй юм байна гэдэг ихэлсэн ажил маань өнөөдөр бас үр дүнгээ өгч 2 давхар байр маань баригчээд толгомдод ис асуудлын маань нийслэлийн засаг даргаас ирж шийдвэрлэж өгч одоо иргэдээ оруулаа гэж байгаад бас иргэдийнхээ өмнөөс бас баярлалаа нийслэлийн засаг дарга дүүргийн удирдлагуудаа бас хэлхэн зүйтэй байхаа гэж бодож байна. Дахин төлөвлөлтөөр барьсан 40 айлын орон сууцаа гаднаас нь харсаар иргэд 1 жил олжээ. Хуучны 20 айлын 4 орон сууцанд 80 өрхийн 200 гаруй иргэн амьдарч байна. Үүнээс 20 өрхийн асуудал шийдэгдэж байгаач үлдсэн 60 өрхийн асуудал хэвээр үлдэж байгаа. Нийслэлээс энэ асуудалд анхаарч ажиллана гэдгийг онцолж байлаа. Эрүүл мэндийн булангараа бид хаврын ядаргааны асуудлыг хөндөж байна. Жишээлбэл энэ удиралд хүний бие сулдаж, нозоорч, нойр хөрөх шинж тэмдэг илэрдэг. Тэгвэл энэ үед ямар хоол хүнс хэрэглэвэл тохиромжтой болох талаар бид мэдээллийг хүргэх болно. Студ тулан ажиллаж байна. Тэгэхээр хүмүүс одоо хавар болохоор ядраад байна гэж ярьдаг тийм ээ. Яг энэ шинж тэмдэг юунаас болж илэрдэг талаар мэдээлэл эхлэх үү. За учир нь өвлийн улирлаас дулааны улирал шилжих явцад хүмүүсийн одоо бодисын солилцоо өөрчлөгддөг. За энэ үед одоо хүмүүс тохиромжтой зөв хооллох юм бол ядарч султгаас урьдчилан сэргийлэх юм боломжтой. Одоо гэвч хүмүүс одоо уран цагт
баг хооллох, за мөн түнчлэн гоо сайхандаа анхаарч, бие биедрийн хөгжилд анхаарч, баг хооллох, мацаг барих, за мөн түнчлэн төрөл бүрийн дэглэмүүдийг одоо барьж эхлэдэг байгаа юм байна. Энэ талаарх мэдээллийг бол холбогдох эрүүл мэндийн салбаруудын төлөөлөл өгсөн. За энэ нь эрүүл мэндэд зохимжгүй бөгөөд аливаа одоо хууч өвчний эрсдэл болдог талаарх бас мэдээллийг эрүүл мэндийн байгууллагаас анхааруулж байна. Мацаг барих, тэгээд янз бүрийн хоолны дэглэмүүд байдаг те, жоохон хатуу, дан ганцхан уургийн дэглэмж гэдэг юм уу, эсвэл бүр маха хасцамж гэдэг юм ингээд тэр бол нэг удаан хугацаанд барих бол тогтсон докторгүй тэнцвэргүй дэглэм болдог. Бүр нөө өөрөө өвддөг гэдгээ өвчтэй гэдэг мэдэхгүй байжгаад саяны бас тэр уургийн дэглэм барьж байгаад бас бүр улам хүндрүүлээд ирсэн тохиолдол байна. За бас нөө фитнесээр хичээлдэг залуучууд маань бас ганцхан нөгөө булчин масаа нэмэгдүүлэх зорилгоор уургийг төлхөө хэрэглээд уургийн нэмэлт хэрэглэхээс гадна нөгөө уурлаг хүнсийг их хэрэглэснээсээ болоод бас бөөрө өвчлөлсөн, бөөрийн дутагдал болсон тохиолдол бас байгаа. Ер нь бол зохистой хооллолтой хамгийн чухал эрүүл мэндийг хамгаалахад за өвчлөхөөс өмнө урьсан сэргийлэх хамгийн гол суурь нь бол зохистой хооллол. Хүн болгон таарч байгаа дэглэм танд таарна гэсэн үг биш гэдгийг анхаарах хэрэгтэй. Мэргэжлийн хүн бол одоо ингээ маш тодорхой тайлбарыг өгч байна тийм ээ. Тэгэхээр ер нь яг энэ хаврын үйлрэлд бид нэр ямар төрлийн хоол хүнсийг төлхөө хэрэглэвэл зохимжтой юм. Анийн талд аль болох одоо ямар хоол хүнснээс татгалзах ёстой гэдгийг дэлгэрүүлэх үү. За яг энэ дэлгэцэн дээр одоо гаргаж ирнэ. За тухайлбал тохиромжгүй хүнсд бол хүйтэн хүнснүүд орж байгаа. Тухайлбал хүйтэн ус, хүйтэн цай, хүйтэн ундаа, за мөн сэрүүн чанарын хүнс орж байна. За мөн адууны мах, ямааны махыг бол хэрэглэх нь тохиромжгүй гэж үздэг юм байна. За нөгөө талаас тохиромжтой хүнсд нь болохоор шин ногоо, жимсгэн, тослог чанарын хоол, за мөн түнчлэн хоньны мах, арвайн гурал зэрэг одоо яг л нөгөө уламжлалт эрт дээр үед одоо монголчуудын хэрэглэж байсан ийм хоол хүнсийг хэрэглэхийг зөвлөдөг юм байна. За энэ талаарх бас мэдээллийг бид мэрэгжлийн одоо эмч мэрэгжилтнүүдээс авч тодруулсан. Арт буцалгаж ууж болж юм тийм үү. За өшөө дээрээс нь одоо ерөнхийдөө Ц амин дэмээр баялаг ногоо бас хэрглэж болж байна. За дээрээс нь хоолны хим их чухал. Өөрөөр хэлбэл хүйтэн хоол хэрглэж болохгүй, хүйтэн ус ууж болохгүй үдээд тийм ээ. Улам одоо ядарна. Тийм учраас хоол хүнсээ заавал одоо халуун бүлээнээр нь хэрглэх ёстой. Монголчуудын хэргэлд байсан тэр 10 үр тариа тэр 10 гуралч үдээд иддэг хоол шүү дээ. Ер нь бол тийм ээ. Тосоор багсраад тэр шар тос зөөхий өрмөөрөө багсраад хурааж нөөцлсөн өрмөөрөө багсраад яг өдийд одоо тэр 10 гуралцоор замбаа хэргэлдэг байсан. Сайхан цайнууд байна. Энэ болгоныг л бас хэрэглэх нь зүйтэй. Хаврын үйлрэлд маань бадган нэг дарах чадал бүхээд юм халуун чанартай одоо эдэн ундааг хэрэглэх байтал одоо яг адуун өөрөө хуучирчаараа тэр шин чанар маань бол алдагддаг учраас адууны махыг бол ерөнхийдөө хоригддаг. Мөн ямааны мах тий шинэ ямааны мах маань бас мөн сэрүүн чанартай байдаг учраас энэ үед бас хэрэглэхийг хоригддаг. Хүүхдэд болохоор ер нь бол голчлон одоо шөлтэй хоол байдаг юм уу одоо бидний ярьдгаар бантан байдаг юм уу гуралтай шүл байдаг юм уу шинэ ногоотой шүл байдаг юм уу ийм хоолууд бол зайшгүй яг нэг бие махбодын одоо зохистой хэрэглээг төлөвшүүлэхэд бас хэрэг болно гэсэн үг л дээ тийм. За тэгэхээр саяны эмчнэрийн хэлснээр хавар бол саяны бүтээгдэхүүн хүнсний одоо хоол хүнсийг хэрэглэхгүй бол ядарч суулдах, нозоорох одоо шинж тэмдгүүд илэрсээр авах болно гэдэг мэдээлэл өгч байсан. За улмаар хууч архаг өвчин сэтрэх аюултай. За тухайлбал хаврын хавсрахтай салхины үед бол ялангуяа одоо хатгаа тусах магадaltaй. За мөн өвдөгний үеэр одоо хатгах гэдэг ч юм уу. За мөн түнчлэн ханиалга харшлын одоо өвчнүүд сэтрэх аюултай гэдгийг бол эмчнэр хэлж байсан. Тиймээс зөв хоолцох юм бол яг энэ хаврын ядралтаас урьдчилан сэргийлэх боломжтой гэдэг мэдээлэл өгч байсан. За мөн түнчлэн хаврын энэ хавсрахтай үед бол дулаан хувцлагыг одоо эрхэмлээрэ гэдэг мэдээллийг бол өгч байсан. Хөлбөрийн дараагийн хэсэгтээ бид уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой мэдээ хүргэж байна. Хүлэмжийн хэд ялгарснаа сүүлийн 100 жилд дэлхийн эрчимтэй халж байгааг эрдэмтэд тогтоожээ. Ялангуяа манай орнд дулаалал хамгийн ихээр явагдуулсан байна. Судлаачид дулааллыг бүрэн зогсооход нэгэнт оройтсон харин эрчийн сааруулах чиглэлд анхаарах хэрэгтэй байгааг сануулж байна. Уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгааж дэлхийн дулаалал хүчтэй явагдаж байна. Жишээ нь хүний бие махбод 37 эмтэй байгаад нэг хэмээр нэмэгдвэл тусламж шаардаж эхэлнэ. Яг үүнтэй адил дэлхийн дулаалал нэмэгдэх нь байгаль технологийн тэнцвэрт байдал алдагдахаас гадна байгалийн гинтийн үзэгдлийн давтамж нэмэгдэх аюултай юм. Дээрээс нь хүлэмжийн ялгарлыг бууруулах нь дулааллыг саарамжуулах боломжтой гэж байна.
70-10% цөлжсөн ийм нөхцөлд дэлхийн одоо аврагт тулгын асуудал маш хүнд байгаа. Ийм учраас энэ дэлхийд байгаа бүх одоо байгаа бүх нугаан цаас болгоныг одоо энэ дэлхийн дулаарлын эсрэг одоо Монголын цөлжилтийн эсрэг, Төв Азийн цөлжилтийн эсрэг ажиллах ёстой гэж би бодож байна л да. Дэлхийн дулаарлыг 2 хэмээр нэмэгдүүлэх болон 1.5 хэмд тогтоон барих нь маш их хэмжээний өөрчлөлт үр дагаврыг авчирна гэсэн тооцооллыг Эрдэнэтэд гаргажээ. Хит халаалтын экологийн тэнцвэрт байдлыг үгүй хийж ургамал ус, ой мод устгах том шалтгаан болдог байна. Судалгаагаар дулаарлыг тодорхой түвшинд барьж чадахгүй бол 21-р зууны сүүл гэхэд дэлхий 6 хэмээр дулаарах тооцоо гарчээ. Дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөлөл харьцангуй одоо их байхаар ингэж судалгааны ажлууд гарсан байна. Зөвхөн ганц судалгааны ажил дурдахад бол ирээдүйн одоо шил 50 он гэхэд манай орны одоо нөхцөл байдал одоо эмзэг эрсдэлтэй гэсэн энэ ангиллаас 50 оны мэдэхэд одоо шил 1.5 градусын энэ дулаалтанд бол маш их одоо эмзэг их эрсдэлтэй гэсэн энэ ангил орохоор байна. Гадны судлаачдын мэдээллээр Азийн ихэнх улсуудад сүүлийн үед хурд тундас огцом нэмэгдсэн гэж байна. Мөн улирал байршил хамааралгүйгээр байгалийн гамшигт үзэгдлийн тоо нэмэгдэж байгааг ч судалгаагаар тогтоогджээ. Дулаарлын эрчийг бууруулах чиглэлд арга хэмжээ авах нь чухлаа. Үүнд дэлхийн нийтээр хамтран ажиллаж байж үр дүнд хүрнэ. Улс орнууд сэргээгт эрчим хүчийг илүү нэвтрүүлэх шаардлагатай байна. Мөн эдийн засгийн эргэлтийг байгаль орчинд ээлтэй болгох нь чухал юм а. Цаашдаа энэ уур амьсгалын өөрчлөлтийг болцсон хойноос нь одоо тэмцэх биш болохоос нь бас урьдчилан сэргийлдэг байдлаар бас ажиллах ёстой гэсэн бодлогыг бас одоо барьж ажиллаж байгаа гэдэг хэлээд Монголыг тусгаалan одоо бас анхаарч үзэж аль зүйл нь Монгол улс маань бусад орны өмнө явж байна, аль зүйлээрээ хоцрогж байна гэдгийг бас илүү анхаарч өгөөсэй гэж хүслээ. Манай улсын хувьд Парисын гэрээг 2014 онд сойрхон баталсан. Үүнийг хүрээнд 2030 он гэхэд хүлэмжийн ялгарлыг 14%-аар бууруулахаар зорж байгаа. 2020 он гэхэд энэ зорилтоо ахиулан шинжлэхээр төлөвлөж байна. (1970 оноос хүлэмжийн хээ 80% ихссэн байна. Сүүлийн 100 жилд дэлхийн температур дунджаар тэг зууны 75 градус нэмэгдсэн бол Монгол сүүлийн 70 жилд үүнээс бараг 3 дахин их байна. Дэлхийн дулаарлаас шалтгаалж цөлжилт, туйлын мөс, мөнх цас дуулсын мөс цэвдэг хайлах, далайн түвшин нэмэгдэх, цагаарын гамшигт үзэгдлийн давтамж ихсэх зэрэг сөрөг нөлөөтэй. Уур амьсгалын эрсдлийн индексээр 2014 онд Монгол улс 8-д жагссан байдаг. Энэ нь манайхны амьдрал байгаль цагаагаараас ихээхэн хараат гэдгийг харуулж байна. Цагийн байгууллагаас хүрээлэнгүй орчны эсрэг гэмтэргийн гаралт болон нөхцөл байдлын мэдээллийг өнөөдөр олон нийт төглөө. Энэ төрлийн гэмтэрэг нийт гэмтэргийн 1.4%-ийг эзэлж байна. Хэдийгээр бага тоочглээ байгаль орчинд нөлөөлөх хохирол нэмэгдэж байгааг холбогдох байгууллагуудаас мэдээлж байна. Мөн мөнгө ус зархыг завдсан 3 бүлэг этгээдийг илрүүлжээ. Өнгөрсөн 7 хоногт 74.8 кг мөнгө усыг худалдахыг завдсан хэрэг гарсан байна. Цагийн байгууллагаас мөнгө усыг худалдахыг завдсан этгээдүүдийн үйлдэлийг таслан зогсоожээ. Тухайн бүлэг этгээдүүд мөнгө усаа 52 тэрбум төгрөгөөр үнэлсэн байна. Энэ хэрэгт эрүүгийн хуулийн 24/2 заасны дагуу эрүүг үүсгэн шалгаж байна. Мөнгө усны органик буюу органик бус нэгдлүүдийг Монгол улсад ашиглахыг хязгаарласан химийн бодисын жагсаалтанд оруулж байна. Байгаль орчны сайдын 2008 оны жишээлээр мөнгө усыг ашигт малтмлын олборлолт боловсруулалт ашиглахыг бүрэн хоригдсан байгаа. Гар аргаар алт олборлагчдын мөнгө усны хэрэглээ түүний эрүүл мэндийн нөлөөлийн судалгаагаар энэ гар аргаар алт олборлагч иргэдийн цусан дах мөнгө усны агуулмж 14.3%, шээсэн дэх мөнгө усны агуулмж 24.5% илэрч байгаа нь Монгол улсын хүн амын удмын сан байгаль орчинд ноцтой хор уршиг учруулж болцсогүй хэмжээнд хүрсэн байгааг бол бас анхааруулж ингэж мэдээлсэн байгаа.
2018 онд ойн хуулийн хүрээнд нийт 268 зөрчил илэрсэн байна. Үүний 233 зөрчлийг арилгуулжээ. Жил бүрийн 4-р сараас 11-р сарын хооронд хууль бус ан агнуур байгаль орчин экологийн эсрэг гэмт хэргийн гаралт нэмэгддэг байна. Онгор сар хүрээлэн буй орчны эсрэг гэмт хэрэг 142 бүртгэгджээ. 27 иргэнд эрүүгийн сүүлж 5 иргэнийг шүүхээр шийдвэрлүүлсэн, 1 тээврийн хэрэгсэл хураалгасан гэх мэтчлэн үр дүнд хүрсэн байдаг. За амтны тухай хуулийн хүрээнд мөн 145 зөрчил дутагдал илрүүлж 117-ыг арилгуулж за нэг 75 буу ангийн буу 117 хавах нэг завь хурааж авч за 8 иргэнд эрүүгийн хэрэг үүсгүүлэхээр санал хүргүүлснээс цагдаагийн байгууллага шилжиж 4 иргэнийг шүүхээр далсан. Хууль зүйн дотоод хэргийн яамны гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг цуцуулах зөвлөлөөс байгалийн хамгааллын нэгдсэн аяыг улсын хэмжээнд зохион байгуулахар боллоо. Ингэснээр иргэдэд хууль эрх зүйн мэдлэг олгох, хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэг ховор ургамал, зэрлэг ан амьтны эд эрхтний хууль бус худалдаанаас урьдчилан сэргийлж ажиллах юм байна. Хууль зүйн дотоод хэргийн сайдын тушаалаар байгуулагдсан хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэд зөвлөлийн гишүүн байгууллагууд за мөн одоо 21 аймаг нийслэлийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн ажлын зохицуулах одоо салбар зөвлөлд харьяалах нутаг дэвсгэртэй байгалийн хамгааллын нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж үр дүнг тооцсон ажиллах талаар ажлын чиглэл хургуулсан ажиллаж байна. Байгалийн хамгааллын аян энэ сарын 15-наас эх сарын 15 хүртэл үргэлжилнэ. Намайг дуудан сэрээсэн гэгэн өглөө сайн байна уу гэсэн цовоо цангинсан хоолойтой багчуудын дуунаар та өглөө өгтөж байсан уу? Тийм бол энэ дууг дуулж явсан үеийн багчууд хамтран тайзан дээр гарлаа. Өнөөдөр Монголын радиогийн дэргэдэх улаан бүчүүлгийн 40 жилийн тоглолт болж байна. Тэртээ 38 жилийн өмнө Монгол хүн анх сансарт ниссэн. Харин түүнийг ирэхэд улаан бүчтэй багчууд дуусаар утсан байдаг. Тэр багчууд өнөөдөр аав ээж зарим нь өвөө эмээ болсон ч дуулсан дуун та бидний сэтгэлд хоногч мэджээ. Харин тэд одоо ч 40 жилийн өмнөх шигэ дуулсаар байна. 40 жилийн хоог тэмдэглэж байгаад маш их баяртай байна. Өдний болон манай чуулга маань маш идэвхтэй явж байгаад баярлалаа. Авч явж байгаа багш нартаа баярлалаа. Бидний дунд одоо өнөөдөр өгүүлэгдэж байгаа чимэд өрж багш маань багшигаа болоод эргэн дуусгаханд бол бид нар зүйтэй болов уу гэж санаж байна. Тэгээ энэ чуулга бол онцгой чуулга. Уран бүтээлийн их олон хамтлагууд байдаг те. Энэ дотор бол энэ чуулга бол үргэлж хүүхдээр байх юм чуулга. Ягаад өгөхдөө зэрэг пианерын насны, сургуулийн насны энэ хүүхдүүд л үргэлж энэ одоо хамтлагийг бүрдүүлж, хамт олныг бүрдүүлж байгаа юм байна. Улаан бүч чуулга 30 гаруй жилийн хугацаанд давхарсан таваар 300 гаруй дуулаачийг бэлтгэжээ. Одоо ч тэд зөвхөн дуулах биш, зөв хүмүүжлтэй хүн болж төлөвшөхөд залгамж халаагаа бэлдсээр байгаа юм аа. 1979 онд олон улсын хүүхдийн жилээр Унгарийн Будапешт хотод нөгөө олон улсын радиогийн дэрэгт хүүхдийн найралдууны наадан болсон. Тэр үед нөгөө хүүхдүүдээс сургуулиудаас шилдэг 40 хүүхдийг сонгож аваад чуулга улаан бүчгт нэрлсэн. Тэр үеэс өнөөдөр 40 жилийн хойцоо залгаж байгаа юм. Айгуу гоё тийм хүүхдийг төлөвшүүлдэг, айгуу гоё миний авьяасыг улам хөгжүүлэх юм болов уу гэж бодод орж ирсэн. Оролцсноос хойш айгуу салхихгүйсэн. Одоо орж ирээд гайгүй болсон байна. Энэ чуулга үүсгэн байгуулагдсан цагаасаа Монголын радиогийн олон нэвтрүүлгийн дууг дуулж тэр дууг эхлэмэгц хэн бүхэн тухайн нэвтрүүлгийг шимтэн сонсдог байсан тухай Ахмад уран бүтээлчид хэлж байлаа. Мөн хүүхэд багчуудын хүмүүжил төлөвшөлтөд нөлөөлөх тайз дэлгэцийн уран бүтээлүүдийг ч хийж байжээ. Хүүхдийн одоо нийтийн найрал дуу гэдэг бол өөрөө хүүхдүүдийн соёл хүмүүжил боловсрал за мөн цаашлах юм бол одоо хүүхдүүд багаараа ажилд сурах тийм ээ. За мөн одоо бие бинийгээ хүндэтгэж сурах боловсролын хүмүүжил маш өндөр ач холбогдолтой байдаг л да. Ийм учраас манай байгууллага 40 жилийн туршид энэ улаан бүч чуулгынхаа хүүхдүүдийг одоо хичээллэх одоо өрөө тасалгаа, студ за мөн одоо хүүхдүүдээ гадаад болон дотоодын уралдаан тэмцээнүүдэд оролцоход бол бүх одоо боломжоор нь хангаж одоо ах эгчнэр нь ажиллаа. Өнөөдөр улаан бүч чуулга нь дэлхийн сонгодог бүтээлүүд өөрийн орны болон гадны хөгжмийн зохиолчдын мөн улс үндэстнүүдийн ардын дуунуудаас бүрдсэн 100 гаруй дуу бүхий урын сантай болсон байна. Энэ удаагийн тоглолтод 20 гаруй дуу дуулагдах бөгөөд онцлбол залгамж үеийн тэмүүлэл магтуу дуу, тагтаа миний өх орон магтуу дууны хэсэг, хоёр хончны дуйлаас гадна шинэ уран бүтээлүүдэрч гიშгэлэх юм байна. Та бүхэнд манай улсын хорон дөрөнсөн мэдээлэлээс үргэлээ үргэлжлүүлэн улсын мэдээлэлээс үргэлхээр орчуулагч редактор Ариун Чимэг студид ажиллаж байна.
Орой минь төргий ариун чимгээ. Орой минь төргий. Тэгэхээр өнөөдөр бол одоо 850 жилийн түүхтэй Нотр-Дамын сүмийн орой дээврийн хэсэг шатсан энэ гал төмрийн тухай мэдээлэл бол олон улсын анхаарлын төвд байлаа. Ялангуяа хэвлэлийнхний анхаарлын төвд байлаа. Эндээс эхлэх үү? За өнөөдөр бол яа харахгүй энэ сэдв олон улсын хүрээнд хамгийн анхаарал татсан сэдв байгаа. Үүнтэй холбоотой Францын эрх баригчид бас ямар байр суурь илэрхийлв гэдгээс мэдээлэл эхлэе. За бүгд найрамдах Франц улсын нийслэл Парис хотын хамгийн алдартай түүхэн дурсгалт газруудын нэг бидний нэрлэж зансан Нотр-Дам сүмийн дээвэр хэсэг бол галд өртлөө. За орон нутгийн цагаар өчигдөр орой 18 цаг 50 минутын орчимд сүмийн дээвэр хэсгээс гал гарсан байна. За 12 дугаар зуунд баригдсан 850 гаруй жилийн настай готик хэм маягтай католик сүмийн үндсэн хэсэг гол чулуун байгууламжууд тэр дундаа одоо хонхтой хоёр цамхаг бол галд өртөөгүй. Харин одоо модон орой дээвэр хэсэг нь одоо шатаж нурсан гэдэг мэдээллийг өгч байна. Галд сүмийн үнэт өв соёлын дурсгалт зүйлс өртөөгүй, хүний амнаас эрсдээгүй байна. Тухайн үед 500 орчим гал сөнөөгч 4 цаг гаруй хугацаанд ажилласны үр дүнд түүхэн дурсгалт газрыг бүхэлд нь шатхаас сэргийлж чаджээ. 12 дугаар зуунаас ихтэй сүмийг сэргээн засах 20 жилийн хугацаатай төслийг Парисын эрх баригчид хэрэгжүүлж байсан учраас зарим үнэт өв дурсгалуудыг өөр газарт шилжүүлсэн байсан байна. Өнөөдөр Парис Нотр-Дамын хувьд эмгэнэлт үйл явдал тохиолоо. Гэхдээ бид түүхэн сүмийг хамтдаа сэргээн босгоно. Хуучин хэвэнд нь оруулахад багагүй хугацаа зарцуулах байхаа. Өнөөдрөөс Нотр-Дамыг сэргээн босгоход үндэсний хэмжээнд олон улсын оролцоотойгоор хандив цуглуулах аян эхэлж байна. Бид уран гартнуудыг энэ төсөлд хуурж байна. Тэд Нотр-Дамыг сэргээхэд хувь нэмрээ оруулах байх. Энэ сүм бол Францын ард түмний өв, соёл, түүх шингээсэн учраас бид сэргээн босгох болно. Одоогоор сүмд гарсан галын шалтгаан тодорхойгүй байна. За тухайн үед сүм дотор сэргээн засварлах ажил хийгдэж байсан нь гал гарах үндсэн шалтгаан болсон байхыг үгүйсгэхгүй байгаа. Гэхдээ албан ёсны мөрдөн шалгалтыг хийж байж албан ёсны одоо эцсийн дүгнэлтийг зарлах юм байна. За сүмийг сэргээн босгох хандивын аяныг олон улсын түвшинд хэрэгжүүлсэнтэй холбогдуулж Францын төр албан ёсоор аяныг эхлүүлж байна. За сэргээн босголтод хэдий хэр хэмжээний хөрөнгө шаарддаг талаар Францын эрх баригчид албан ёсны мэдээг өгөөгүй. За одоогоор сүмийг сэргээн засахад Францын тэрбумтан Франсуа-Анри Пиногийн гэр бүл 100 сая евро, за тэрбумтан Бернар Арно 200 сая евро тус хандуулахаа амлаад байна. Тэрхүү зөвчтэй яг одоо мэдээлэл одоо хэсэг ормын дараа өргөжлүүл яг одоо шуурхай мэдээ мөн ирж байна. За өнөөдөр одоо нийслэлийн одоо төв зөвөрлөх байгууламжид 4 иргэн лагд унаж одоо амнаас алдсан хэргийн тухай бид мэдээллийн хөтөлбөрийн ихэнд хүргэсэн. Тэгвэл одоо анх хоёр дахин холбогдож энэ тухай мэдээллийг хүргэж байна. Нас барсан 4 иргэнээс гадна мөн химийн хорт байдалд хорцсон тухай одоо иргэд бас байж болзошгүй тухай мэдээ байна. За өдөрч тавхандаа бид төв зөвөрлөх байгууламжийн одоо үүднээс мэдээллийг хүргэж байна. Тэгэхээр өнөөдөр энэ хүү гарсан одоо ослын улмаас бол 4 хүн бол амьсаа алдсан байна. За харин албан ёс мэдээллээр энэ тасарсан 4 хүнээс гадна бас хорцсон иргэд байж магадгүй гэсэн ийм мэдээлэл байгаа. Ер нь одоо арга ирэх юм болон хэвлэл мэдээлэлд бол тодорхой мэдээлэл алга байна. За 17 цаг 47 минутад нийслэлийн цаг дарга бол ийшээ одоо энэ төв зөвөрлөх байгууламж руу бол орсон байгаа. За тодорхой одоо мэдээлэл одоогоор бол алга байна. За ер нь уцуугийн удирдах газрын хэлж байгаа мэдээлэлээр нь 30-аас 40 минутын дараагаар бол одоо олон нийтэд бол одоо тухайн ослын талаарх мэдээллийг бол өгнө гэсэн ийм мэдээллүүд бидэнд бол өгж байна. За ер нь бол арга ирийнхний энд ирж байгаагаар бол шүүх эмнэлэг дээр очиод тэнд байхгүй байгаа учраас шууд одоо энэ төв зөвөрлөх байгууллагыг бол бидэнд ирж гэнэ гэдэг ийм мэдээлэл бол арга иргэний төлөв бол ирж байна. За ер нь өнөөдөр энэ гарсан ослын хувьд бол за хөтөлбөрийн аюулгүй байдал хангаагүй улмаас энэ осол гарсан байж магадгүй гэсэн ийм өрсөлдсөн тайлбар мэдээллийг бол бидэнд бол өгж байгаа. Тиймээс ер нь цаашдаа яг энэ төрлийн одоо энэ хөтөлбөр аюулгүй байдлыг аж ахуйн хөгжил маань хамгийн гол нь мөрдөх нь бол чухал байгаа. За удахгүй бас яг албаны хүмүүсийн тодорхой одоо мэдээлэл өгвөл үзэгч таагүндээ эргэн холбогдож мэдээллийг хүргэх болно. За төв зөвөрлөх байгууламжаас манай сурвалжлагч анх хоёр шууд холбогдож мэдээлэл өгүүлээ. За гадаад мэдээгээ өргөжлүүлэн та бүхэн төргий. За мэдээллийг Нотр-Дамтай холбоотой мэдээгээр үргэлжлүүлж байна. За Нотр-Дамын сүм нь бол олон зууны түүхтэй урлагийн үнэт бүтээл, олдвор дурсгалуудыг агуулдаг газар. За сүмийн дотор гадна хан тааз гээд бүгд бол одоо Франц болоод католик шашны түүхийг агуулсан уран баримлуудаар бол дүүрэн байдаг. За энэ үднээсээ галд эдгээр үнэт өв сүйдэхгүй гэж Францчууд төдийгүй дэлхийн нийтээрээ имэж байсан. Харин гал сөнөөгчд шуурхай ажилласны үр дүнд сүмийн хамгийн үнэт чухал өвүүд галд өртөөгүй тэдгэрийг хамгаалж чадсан байна.
Сүмийн 3 гол хаалганы дээрх өнгийн шилээр чимгэлсэн сарнаан хэлбэрт цонх нь 13 дугаар зууны үеэс ихтэй байна. Хоёр дахь нь дундад зууны үеэс ихтэй дэлхийн хөгжмийн хамгийн алдартай зэмсгүүдийн нэг грет орган хэмээх дурсгал юм а. Мөн католик шашныг илэрхийлсэн уран баримлууд, хөшөө дурсгал болон уран зургууд энэ сүмд бий. Есүс Христийн зовлон шаналлыг илэрхийлдэг өргөст титэм энэ сүмийн үнэт өвгүүдийн нэг юм. За эдгээр нь галд өртөөгүй Нотр-Дамыг Франц улсын бэлэг тэмдэг гэж үздэг. За Парисын дарихийн сүм гэгддэг энэ сүм Францын хувьсгал Франц Прүсийн дайн 20 дугаар зууны эхээр дэлхийн 1-2 дугаар дайнд тисэж үлдэж чадсан байна. За дэлхийн 2 дугаар дайны төгсгөл Германы эзлэлтээс Парис хотыг чөлөөснийг бэлэгддэг. 1944 оны 8 дугаар сарын 24-нд сүмийн алдарт хонхыг зогсон түүхтэй. Өмнө нь 1991-ээс 2000 оны хооронд сүмийг цэвэрлэх сэргээн засах төслүүдийг хэрэгжүүлсэн байна. За орчин үеийн түүхэндээ уг сүм нь бас олон улсын томоохон үйл ажиллагааг хүлээн авдаг болсон байна. Тухайлбал 1970 онд Францын ерөнхийлөгч Шарль де Голлийг 1974 онд Францын ерөнхийлөгч Жорж Помпидуг сүүлчийн замд нь үүдэх ёслол энэ сүмд болж байсан юм байна. Мөн 2008 онд Ромын пап 16 дугаар Бенедикт айлчилсан бол 2013 онд уг сүмийн 850 жилийн ойг тэмдэглэжээ. Америкийн нэгдсэн улсын хууль зүйн сайд Уильям Барр тусгай прокурор Роберт Мюллерийн 2016 оны ерөнхийлөгчийн сонгуульд Оросын холбооны улс оролцсон эсхийг шалгасан мөрдөн шалгалтын тайланг энэ пүрэв гарагт олон нийтэд ил болгохоор төлөвлөж байгааг хууль зүйн яам нь мэдэгдэж байна. Америкийн нэгдсэн улсын тусгай прокурор Роберт Мюллер ерөнхийлөгч Дональд Трампын сонгуулийн штаб Оросын холбооны улстай хувилдаж ажилласан эсхийг шалгасан мөрдөн шалгалтаа дуусгаж өнгөрсөн сард 400 хуудас тайлан гаргасан. Үүний дараагаар хууль зүйн сайд тусгай прокурорын мөрдөн шалгалтаар Трамп ерөнхийлөгч болон түүний туслахууд Оросын холбооны улстай хувилдсан нь нотлогдоогүй болохыг илтгэсэн тус тайлантай танилцаад 3 дугаар сарын 24-нд тайланг дүгнсэн 4 хуудас захидлыг Конгресст илгээсэн. За уг захидалд ерөнхийлөгч хууль зөрчсөн гэдгийг нотлох хангалттай баримт байгаагүйг дурдсан байсан. Гэвч сөрөг хүчний арчилсан нам мөрдөн шалгалтын тайланд бол эргэлзээд улмаар хууль зүйн сайдаа уг тайлан олон нийтэд ил болгохыг шаардаж байгаа. За Америкийн нэгдсэн улсын зарим хэвлэлд хууль зүйн сайд уг тайлангаас нууцын зэрэглэлтэй мэдээллийг хасаж олон нийтэд танилцуулах болов гэж мэдээлж байна. За ерөнхийлөгч Трампын хувьд бол өөрийгөө ямар нэгэн байдлаар хууль зөрчөөгүй гэдэгтээ итгэлтэй байгаагаа илэрхийлж байгаа. Гэвч зарим хэвлэлүүдээр ерөнхийлөгчд энэхүү тайланд хэрвээ ерөнхийлөгч буруутай гэдэг нотлогоо харагдах юм бол энэ нь ерөнхийлөгчийн цаашдын албаа үргэлжлүүлэн хашихт нь бас нэлээд том цохилт өгч магадгүй гэдэг мэдээлэл Мюллерийн тайланд байж болзошгүй тухай мэдээллийг өгч байна. За Европын холбоо худалдааны гэрээ байгуулах хэлэлцээг эхлүүлэхэд Америкийн нэгдсэн улстай ийм хэлэлцээ явуулахад бол бэлэн байгаа гэдгээ мэдэгдэж байна. За Европын холбооны хувьд бол Америкийн нэгдсэн улстай хийх худалдаанд ажилтгүйрлийн бараа бүтээгдэхүүний татварыг тэглэх ийм зорилготой байгаа. Гэхдээ Вашингтон худалдааны гэрээнд ажилтгүйрийн бүтээгдэхүүнийг оруулах шаардлага тавьж байгаагаас болоод хоёр тал өнөөдрийн байдлаар энэ салбарт бол нэлээд зөрчилдөж байгаа. За Америк Европын холбоо хоёр автомашинаас бусад аж үйлдвэрийн бүтээгдэхүүний татварыг тэглэх чиглэлд хамтран ажиллахаар өнгөрсөн 7 дугаар сард тохиролцоонд хүрсэн. Энэ тохиролцоо Трампын цэцэг захиргаа импортын ган хөнгөн цагааны өндөр татвар тогтоосны дараа
болсон. За энэ оны ихээр Вашингтон худалдааны гэрээнд хөдөө аж ахуйн гаралтай бараа бүтээгдэхүүнийг оруулах бололтой байгаагаа илэрхийлсэн. За энэ нь хөдөө аж ахуйн асар том зах зээлтэй Франц улсын дургүйцлийг хүргэж улмаар Америктай худалдааны гэрээний хэлэлцээ хийхэд болгоомжтой хандахыг уриалж байна. Гэвч даваа гарагт Европын комисс олонхын саналаар Вашингтонтой худалдааны хэлэлцээ хийх нөхцлүүдийг бол баталлаа. За Европын холбоо энэ оны 10 дугаар сар гэхэд Америк нэгдсэн улстай яриа хэлэлцээгээ явуулаад гэрээнд хүрэх юм зорилготой байгаа гэдэг байр суурьаа илэрхийлж байна. За өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Баярлалаа. Олон улсын мэдээлэлээс орчуулагч редактор Ариун Чимэг та бүхэнд хүргэлээ. Өргөжлүүлэн спортын мэдээ хүргэхээр Баян мөнх студид ажиллаж байна. За өнөөдөр ямар мэдээллүүдийг онцолж байна? За баярлалаа. Орой мэнд хүргэе. Эхлээд үзэгчдэд уламжлалсаар өнөөдөр их орон дөрөнсөн спортын уралдаан тэмцээн үйл явдлын мэдээллээс хүргэнэ. Монгол улсын их хурлын дэд дарга Санжи Мэтвийн эвэлдор шатрын 3-3 Азийн бүсийн аврах шалгаруулах тэмцээн Улаанбаатар хотод зохион байгуулагдаж өндөрлөлөө. Энэхүү тэмцээнд 8 орны тамирчид оролцож аваргуудаа тодруулсан юм а. Аз ТV-ийн 3 дугаар бүст 18 орон багтдаг эдгээр орнуудын шатарчдын дунд жилбэр зохион байгуулагддаг 3 дугаар бүсийн тэмцээн энэ онд Монгол улс зохион байгуулагдлаа. Тэмцээнд 8 орны 80 гаруй шатарчин оюун ухаанаас сорьсон юм. Тэмцээний онцлог гэвэл эрэгтэйчүүдийн тэмцээнд 1-2 дугаар байранд шалгарсан шатарчид дэлхийн цомын тэмцээнд, эмэгтэйчүүдийн тэмцээнд төрүүлсэн шатарчин дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцох эрхэн авах байсан юм а. За урд өнгөл бид нар бол ямар ч байсан Монгол улсад өндөр хэмжээний чансаа тэмцээн зохион байгуулахад бүх юм бэлэн байна гэдгийг баталж чадсан гэж бодож байна. Зочд буудлын заал зохион байгуулалтаа дээрээс нь манай Монголын шүүгч маань ерөнхий шүүгч тэгээ бүх шүүгчдийн ажлыг бол хийлээ. Тэгэхээр бол ер нь ямар нэгэн шатрын өндөр зэрэглэлийн тэмцээнийг манай улс тэгээд зохион байгуулалт манай шатрын холбоо бэлэн байна гэдгийг бид нар батлан харуулсан. Эмэгтэйчүүдийн тэмцээнд Индонез улсын их мастер Медина Варда төрүүлж аврагуулсан бол Монгол улсын шатарчин их мастер Мөнгөн Туул 2 дугаар байрт, дэлхийн шатрын холбооны мастер Мөнхцөл 3 дугаар байранд шалгарлаа. Харин эрэгтэйчүүдийн тэмцээнд Индонез улсын шатарчин эрэгтэй их мастер Сусанто төрүүлж 2 дугаар байрт, Монгол улсын шатарчин Сугарын ган эрдэнэ орсон юм. Ингэснээрээ Сусанто ган эрдэнээр дэлхийн цомын тэмцээнд оролцох эрхээ авлаа. Ийхүү Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод Аз ТV-ийн 3 дугаар бүсийн аврах шалгаруулах шатрын тэмцээн амжилттай зохион байгуулагдлаа. Ширээний теннисний сонсголын бэрхшээлтэй иргэдийн аврах шалгаруулах тэмцээнийг зохион байгууллаа. Энэхүү тэмцээн 3 насны ангиллаар болж медальтнуудаа тодруулжээ. Сонсголын бэрхшээлтэй хүүхэд залуучуудын ширээний теннисний аврах шалгаруулах тэмцээн 20 дахь жилдээ болж өндөрлөө. Энэ удаагийн тэмцээнийг Дефлимпийн наадмын 4 удаагийн аврах Японы улсын иргэн Масаюки Икушимагийн нэрэмжит болгон зохион байгууллаа. Дефлимпийн наадмын 4 удаагийн аврах Масаюки Икушима нь өнгөрсөн жил Монгол улсад ирж сонсголын бэрхшээлтэй хүүхэд залуучуудад ширээний теннис зааж сургасан учраас энэ жилийн тэмцээнийг түүний нэрэмжит болгон зохион байгуулсан юм. Тэмцээнд 3 насны ангиллаар 60 гаруй хүүхэд залуучууд оролцлоо. Энэ удаагийн тэмцээнд оролцож байгаа хүүхдүүдээс бид нар Аз номхон далайн Дип спортын 9 дахь удаагийн тэмцээнд оролцох хүүхдүүдийг сонгон шалгаруулах юм. Өнгөрсөн жилийн тэмцээнтэй энэ жилийн тэмцээнийг харьцуулахад хүүхдүүд ширээний теннисний спортоор хичээлэх их болж мөн ур чадвар нь дээшилсэн харагдаж байна. Ширээний теннисний тэмцээнд 2 дахь жилдээ оролцож байгаадаа баяртай байна. Би анх ширээний теннисийг Япон багшаар заалгаж байсан. Одоо улам сайн хичээхийн тулд Монгол багшаар ширээний теннис заалгаж байгаа. Энэ спортоор хичээлэх нь надад маш сонирхолтой санагддаг. Миний хувьд эх 6 дугаар сард Япон улсад бэлтгэл сургалтаа хийхээр явна. Тэмцээний 16-аас дээш насны ангиллалд эмэгтэйчүүдээс нийслэлийн 29 дугаар сургуулийн сурагч Намуун Байгал тэргүүн байр эзэлсэн бол Баярмаа Анужин нар 2-3 дугаар байрт шалгарлаа. Харин 20-с дээш насны ангиллалд эрэгтэйчүүдээс Мөнх Бадрал төрүүлж Ганбаатар Төвшин санаанаар удаах байруудад орлоо. За үргэлжлүүлэн үзэгч та бүхэндээ хөлийн чөндө дөрөнсөн спортын тэмцээн уралдааны мэдээллээс хүргэе. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна.
Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоомчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоомчид олон талаас нь анализ хийж, үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймч алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимгэнэр үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч Буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн хүргэнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа савг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх болно. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн даамаар та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тоймоор Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн дахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг одоо Бүтэн дайны үеийн бүтээлийн одоо цорын ганц үлдэгдэл хоолны солонгос яваа. Угаасаа Орос өөрөө Трамптэй буруу тооцоо тавьсан. Олон улсын харилцаа бол их нарийн төвд болж байна. Монголын болоод олон улсын дипломат төлөөлөгчид эрдэмтэн сулаачдын тайлбар дүгнэлт байр сууриар тэр сүний төвдийн үзэл бодлыг яах шашны зөрчлийн таашна. Оросууд бол тодорхой хэмжээний агц гарлаа агцыг улам батжуулах ёстой. Хятад улс байгуулагчид 100 жил байгаа. Олон өнцгөөс бодит үндэслэл бүхий ил тод тайлбартаагаар бям гарагийн дэлхийн дахин тойм хөтөлбөр үзэгч танд хүрэх болно. Өмнөд говьолтой хойд хэсгээр салхи секундэд 18-аас 20 м, зарим үед секундэд 24 м хүртэл ширүүсч хүчтэй шорон шуурхтал болзошгүй гал тэмрийн аюулаас сэрэмжтэй байхыг онцгойлон анхааруулж байна. Одоо та бүхэн орой өдрүүдийн нийт нутгийн цаг агаарын мэдээ хүлээн авах.
Цагийн Хүрд мегмар гарагийн дугаараа хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.